Шинэ skin, шинэ цол. Guys, шинэ цол. Шинэ skin авсан, guys. Гэхдээ залтан нэлээ их skin авсан. Тэгээ шинэ авсан skin үүд юу энэ байна, энэ байна, энэ байна, энэ байна, энэ байна. Энэ өөр skin үүд байгаа. Энэ skin нэлээ гайгүй байгаа. Юу? Ийм skin авсан. Тэшин бээлий авсан. Энэ хамаатны одоо гол хэлдэг гэсэн хоёр Planting. Bomb has been planted. Гэдэг цаанаас нь энэ цагаан робот хүн ороод босоод ирлээ. Таны баруун гарын шувуу бага зэрэг шархалсан байна. Тэр санал байна. Би янзтай. Тийм ээ. Тэр 10 мянган төгрөгийн Нөгөө роботоор тулалдагч. Миний ойлгосноор ийм нэртэй байсан. Би үзэж бодлоо. Бид нэг 300 серво механизм. Яг ой ой, наад чинь энэ технологийг нээсэн юм. Та робот таних юм уу? Алдартай хүн байж. Чи энд ирсэг талаар бодож байсан. Тадаши тэндээс. Үгүй Токата. Наад чинь роботын тулаанаар илүү сонирхолтой. Аа, тийм. Би яагаад гэдгийг нь гадарлаж байна. Роботын тулаан илүү амархан болохоор тэгж байгаа юм. Хэрвээ чи амархан зүйлд дуртай бол манай сургууль угаасаа чамайг тодорхой. Энэ бол маш хэцүү шүү. Гэт Хиро гүйж гарч ирээ. Аливаа хурдал роботын тулаан. Counter-terrorists win. Дээр бодлоо уншиж хичээ. Коллеж жил болгон бүтээл уралдаан зарладаг юм байна. Хэрвээ багшийг гайхашгүй бол боломжтой болно. Цаг нь Манай guys авлаа юм аа. Яасан бэ? Сайн намайг Хиро гэдэг. Энэ бол миний уран. Түүнийг нэг гэдэг. харууллаа. Хүмүүс нэг сонирхсонгүй. Энэ тийм сонирхолтой харагдахгүй байгаа ч бусадтайгаа нийлэхгүй. Гэтэл нөгөө хөлийн савнуудаас нь гараад ирнэ. Тэгээд тэд нараараа юм байгуулна. Кичигиро энэ дамжуулагчаар удирддаг. Би тэдний хэрэгтэй болж тэд хийдэг. Энийг хэрвээ та гожиж чадсан бол тооны шүү. Чи энэ гайхалтай бүтээлээ үргэлжлүүлэн хэрэгжүүлж эсвэл зүгээр хамтдаа гэж хүсэхгүй. Гэх болно. Энэ хүнд жаахан өстэй бололтой шүү. Чиний сонголт шүү дээ, Хиро. Би чамайг 14 настай ихэнгүү болно. Тэр маань бодож бай. Би таны Би муухай чанараар явна. Та сайхан хэрвээ. 2-1. Үгүй дээ. Би чиний үнэтэй цахилгаан үзэсгэлэнгийн гээд бодвол нээрээ онцгой байдаг шүү. Сургуульд тавтай морил. Гээд хийж дуусаагүй байхад үзэсгэлэнгийн танхимд гал гарчлаа. Яваад очиход профессор Кала дотор байсаар байгаа. Тадаши орох гэтэл Хиро болиулна. Тадаши Калахан дотор байгаа. Хэн нэгэн туслах хэрэгтэй. Гээд малгайгаа унгаалаад дөнгөж оров уу юу дэлбэрэлт болоод Тадаши маань амь эсэллээ. Талаахан ч бас. Хирогийн хувьд тэнгэр бичиг шиг. Юу чи зандарсан. Хэдэн 7 хоногийн өмнө ч Хирогийн маань гуниг тавигдсангүй. Тадашигийн найзууд нь Хиро маань гурван дүүстэй. Дааш Хиро үүнээс болж таны айс зан өөрчлөгдсөн бололтой. Та гутарсан байна. Би энэ хүрийг өгөхгүй. Чи их ажигч юм аа. Тэгээд Baymax-ыг буцаагаад явах гэж үзэж байтал өөрийнх нь нөгөө бичиг анзаарах болно. Чи хаашаа явж байгааг нь мэдэж чадсан биш үү? Хэрвээ би мэдсэн бол таны гутарсан. Бид таны опцийн хаашаа Bomb has been planted. Юу хийжтэй? Тэр нас барчихсан Бэймакс. Тадаши эрүүл мэнд сайтай байсан. Тэр урт наслах байсан. Би намайг гарсан. Тадаши энд байна. Үгүй, үгүй. Хүмүүс надад чи түүнийг санаж болов, тэр ийм гэхдээ санагдсан. Энэ миний өвдөлт биш ээ. Чи юу хийж байна? Би хүнийг санаснаас болж үүсдэг сэтгэл зүйн өвдөлтийн мэдээллийг татаж байна. Болчихоо. Тэгэхээр найзуудтайгаа уулзах ёстой. Би танай найзуудтай. Чи хэрэггүй. Холбогдлоо. Оо, үгүй. Тэгснээ тэрвэд авлаа. Чи намдаад гэж байна. Зүгээр дээ. Баярлалаа, Бэймакс. Terrorists win. Би нөгөө багатай залуугийн талаар бодлоо. Тэр арай миний микроботуудыг тулгайлахын тулд татсан. Тэр бол Тадашигийн үхэлд тэр буруутай. Бид тэр залууг олох ёстой. Гээд лаборатори руугаа Бэймаксыг аваад орлоо. Тэр чи үүнийг байвал чиний сэтгэл зүй дүүрэх. Тийм ээ, мэдээж. Тэгэж гуйлтаар Бэймакс дээр ажиллалаа. Дараа тэрийг мэдээж 202 дуу. Надад асуух. Миний танд ямар ч гэм хоргүй хайрлах мөн чанартай маань зөрчилдөж байна. Зүгээрээ хөгшин. Чи өвчтэй харагдаж байна. Би өвчтэй байх учиргүй. Би бол робот. Энэ зүгээр л илэрхийлэл байгаа юм аа. Ингээд Тадашигийн чиптэй зэрэгцүүлээд клон чипээр хийлээ. Дараа тэр миний эрүүл мэндийн үйлчилгээнд ямар чи намайг энийг ойлгомоор байгаа юм. Ээ чи. Ээ чи. Нөгөө залууг байхаар боллоо. Шинэ нөгөө агуулж ирэхэд даанч яваад өгчихжээ. Нөгөө жижиг микроботороо дамжуулаад бариад авлаа. Гол эзнээс нэг цагийн дараа сэрэхэд харахад далайн эрэг дээр ирчихэж. Тэр үед микробот нь далай руу явчихлаа. Ирж байна. Микроботуудаар нь хөл хийчихсэн. Далайгаас ямар нэгэн можиж байгаа бололтой. Шугам. Юу чи юу байж байгаа юм бэ? Юу ч биш ээ. Зүгээр л алхаад зугаалаад тэр Та нар яаж байгаа юм бэ? Bomb has been planted. Замдаа Хиро тэдэнд бүгдийг тайлбарлаж өгнө. Энэ залуу микроботуудыг маань хулгайлсан. Тэнд гол байсан байсан. Хар өмсгөлтэй, аймшигтай хорон санаад биднийг хөөж байна. Яаж вэ? Яг уу жоохон аймар л дээ. Тэр янзтай. Бид машин зогсчихлоо. Чи яагаад зогсчихлоо? Улаан гэрэл. Бидний дотор залуу байна. Гүүрнээс унацгаалаа. Нөгөө зал тоглоом дууслаа. Тэр бүгдийг Эцсийг нэрэн багтаах гэж нэлээн болно. Фредэд галаар хувирдаг супер өмсгөл. Васаби харин лазер дартай өмсгөл. Супер баатар бэлэн боллоо. Ингээд та бүхний өмнө Пуужин дараатай болчих. Бас нисэх. Terrorists win. Энэ нэрээс Тэгээ бас манай өөр нэг ээж маань надад хумсад хумс гэхээр 1000 голд 1000 голд байсан. Уус нь бас тэгэхээр ээ за чи. Тэднийг шувууны цолоор гэж шүү. Тэдний бодолтой. Hey! Let's go! Тэгээ энэ үрийн бичлэг маа дуусчих. Өнөөдөр айл их дарахаа яхаа. Let's go..